2016 оны сонгуульд ялагдал хүлээсэн арчилсан нам сөрөг хүчний үүргээ гүйцэтгэж чадахгүй байна гэх шүүмжлэлийг дагуулад байсан. Тэгвэл тэдний хувьд өнгөрсөн хугацаанд эрх баригчдад ажил хийх боломжийг бүрдүүлж дуугүй байж ирчээ. Харин одоо улс төрийн тэмцэл өрнүүлж эхлэхээ өнөөдөр зарлалаа. Тэдний эхний тэмцэл ерөнхий сайд Эрдэнэбатад мэдэгдэл хүргүүлгээр цэхиж байна. Учир нь орон нутгийн сонгуул болоод сар гарын хугацаа өнгөрч байхад өнөөдрийн байдлаар арчилсан намын ялалт байгуулсан 104 сум 2 аймаг 1 дүүргийн засаг даргын томилгоог хийгээгүй байна. Энэ нь үйлчлэлтийн бэлтгэлийг хангах төсвийн асуудлаар шийдэх зэрэг олон ажил хойшлогдож байгааг сануулж байгаа юм аа. Мөн төрийн албан хаагчдыг хоморголон халж байгаа халаа сэлгээгээ зогсоох иргэдийн амжиргааг дээшлүүлэхэд дорвитой арга хэмжээ авахыг сануулсан мэдээллийг ерөнхий сайдад хүргүүлгээр болжээ. Улс төрийн одоо сонголтын хүндэтгэлтэй хандах энэ тал дээр бол өнөөгийн эрх баригчдад дэндүү хойр байгаа. Тийм учраас энийг бол одоо хуулийн өрөөнд одоо хэрэгжүүлэх шаардлагыг нэгдүгээр тавьж байна. Хоёрдугаарт олон мянгаар нь одоо хамарглан халдж байгаа энэ одоо халаа сэлгээгээ зогсоохыг шаардахаар одоо оруулж байна. За дээр нь энэ аливаа одоо энэ иргэдийн амьдрал амжиргааны асуудал бол хүндэрч байгаа. Энэ дээр өнөөдөр энэ одоо Монгол Ардын намын хувьд бол мөрийн хөтөлбөр тусгасан заалтуудаа хэрэгжүүлж ажиллахыг шаардаж Арчилсан намын бүлгээс өнгөрсөн хугацаанд эрх баригчдыг ажиллаа хийх боломжийг нь олгож, сөрөг хүчний байр сууринаас дуугүй байж ирсэн. Харин одоо улс төрийн идэвхтэй тэмцэл өрнүүлж, шаарлагтай бол тэмцлийн хэлбэрүүдийг ашиглана гэдгээ ч мэдгэтлээ. Баяртай улс төрийн идэвхтэй тэмцлийн байр суурин шилжиж ажиллана гэсэн ерөнхий одоо зорилготой байгаа. Бид бол өнөөдөр эрх баригчдад бол хүлээстэй хандаж ирсэн. Тэр нь аливаа хит одоо олон хүлэн өрнөлөх болон гос нь намынхын хувьд хүндрэлтэй хандаж олон түвнээс сонголтыг хүндэж байгаа хүндрэлийн хамт бид бол энэ хүлээцтэй одоо асуудлыг бас хийх болов шийдэх болов гэдэг энэ одоо байр суурнаас харлаа. Өнөөдөр хүртэл ямар нэгэн тийм нааштай ээрэг одоо үр дүн бол ажиглагдсангүй. Тийм учраас бид одоо дараа дараагийн улс төрийнхөө шаардлагуудыг тавина. А хэрвээ энэ одоо шаардлагуудыг биелүүлдэг юм бол бид дараа дараагийн улс төрийн одоо тэмцлийн хэлбэрт шилжнэ. За мөн арчилсан намын бүлгээс өнгөрсөн 4 сарын хугацаанд улс төрийн үйл явцад дүгнэлт хийхээр төлөвлөж байна. Тэдний хувьд лав гарагт ээлжид бусаар хуралдаж улс төрийн идэвхтэй тэмцэл өрнүүлэхээс гадна удаа дараагийн шаардлагуудаа эрх баригчид хөргүүлэхээр болсон байна.